AB Robocon 2019 олон улсын роботын тэмцээн буян тухай цогцлбарт өнөөдөр эхэллээ. Robocon бол инженер технологийн чиглэлээр суралцж байгаа оюутан залуусын хичээлийн танхимдаа олж авсан мэдлэгийг практик дээр туршдаг хамгийн том тэмцээн юм а. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз 2002 онд Robocon үндэсний аварга шалгаруулах тэмцээнийг анхудаа зохион байгуулснаас хойш 17 жил өнгөрч байна. Харин энэхүү нэр хүндтэй олон улсын хэмжээний тэмцээнийг нутагтаа энэ жил анхудаа хүлээн авч зохион байгуулж байгаа нь. За Монгол, Энэтхэг, Япон, Пакистан, Хонконг, Индонез, Шри-Ланк, Египет, Бүгд Найрамдах Хятад Ард Улс, Таиланд, Вьетнам зэрэг 16 орны 17 багийн одоо оролцогчид тэмцээнд оролцож байна. Түүнээс гадна тэдний хөгжөөнд дэмжигчид за мөн нийтдээ 15 орны олон нийтийн телевизийн уран бүтээлчид энэ өдрүүдэд Улаанбаатар хотноо ирээд байгаа. Ингээд өнөөдөр нээлттэй хийсэн AB Robocon 2019 олон улсын роботын тэмцээнээс 7 хоногийн том хөтөлбөрт онцолж байна. Тал нутагт салхитаа туулан давхих мэт даалгавраа биелүүлэх роботууд дэлхийн өнцөг булан бүрээс энэ өдөр Монголд анхудаа цугс юм а. Багуудад Монгол дэрж морин өртөгөөр цахилгаан мэдээ дамжуулж өрсөлдөх тэмцээний дүрмийг яг нэг жилийн өмнө Вьетнам улсын Нимбин хотод танилцуулсан. Роботууд алхаж явах нэ. Өмнө нь бол дандаа дуугараа одоо илгээрээ явж исэн бол энэ удаад хөлөр одоо ийм одоо хөдөлгөө хийсэн ийм дүрмийг танилцууллаа. Танилцуулсан дүрмийн дагуу яг нэг жилийн дараа Бүгд Найрамдах Хятад Ард Улсын багийн хүү морин өртөөний дүрмийн дагуу хамгийн богино хугацаанд буюу 18 секундэд даалгавраа биелүүллээ. Нийтдээ 3 минутанд дамжуулах даалгаврыг гар удирдлагтай робот талд салхитаа туулан давхиж, харин автомат удирдлагтай робот нь говийн илсээр өртөөг амжилттай үргэлжлүүлэн барианд орсон нь энэ юм. Роботууд барианд ороод алтан гэрээгээ заавал өгөх ёстой байлаа. Монгол улс хүчрэг байсныг нэг жишээ. Бид нэр технологи юм хөгжүүлж исэн учраас энэ бол монголчууд хүчрэг байсан юм а гэдэг харуулх нэг одоо талаас нь тийм ээ. А нөгөө талаас бол энэ удаагийн тэмцээнд дөрөвлөөр алхдаг робот заавал хийх ёстой байж байгаа. За энэ бол одоо Robocon-ы 18 жилийн түүхэнд анх удаа дөрөвлөөр алхдаг роботтой даалгавар энэ нь анх удаа. А гэргийг заавал одоо өндөрт өргөж авч явах ёстой. А гэргийг шидэж болохгүй гэсэн ийм дүрмүүд байгаа. Монгол улсад зохион байгуулж байгаа энэ жилийн Robocon тэмцээн маш сайн зохион байгуулалттай болж байна. Монголд ирээд Монгол улсын түүхийн холбогдлолтой олон зүйлийг мэдэж авлаа. Эзэн Чингис хааныхаа үеэс хоорондоо харилцдаг Грэгэ гэдэг паспорт хэрглэж байсан маш сонирхолтой санагдсан. Тэмцээн ч их сонирхолтой болж байна. За хангаагүй хосолсон нутагт хаадын ашиглаж байсан 800 жилийн тэртех технологи болох цахилгаан мэдээг дамжуулсан энэ удаагийн тэмцээн оролцогчдод болоод бас шүүгчдэд өмнөх тэмцээнүүдээс онцлог бас олон зүйл сургаж ариун туршлага хөрмөлөөсөн цаг хугацаа байлаа гэж тэд дүгнэж байлаа. Хамгийн олон буюу 18 удаагийн тэмцээнээс 6 ялалт авсан Вьетнамын баг болон хагас шигшээгийн тоглолтуудад ялагдал хүлээж бүтээлээ инхүү хайрцаглаж байгаа багуудад бүгдд нь суралцах зүйл олон байсныг бидэнд ярьлаа. Robocon тэмцээнд манайг 2010 оноос эхлэн оролцсон. 2015 онд оролцож чадаагүй. Энэ жилийн хувьд оролцож байгаа бүх баг сайн байна. Манай баг бүхий л хүчээ дайчилж байж амжилт үзүүлж байна. Энэ тэмцээнд манай баг анх зохион байгуулагдсанаас нь эхлээд оролцсон. Энэ удаагийн тэмцээнд эхний шатандаа хасагдсан ч их олон зүйлийг сурч мэдэж авлаа. Их туршлага хүрэмтлүүлсэн. Дараа жил их оронд маань болох учраас бүр их туршлагаж наа гэж найдаж байна. Монгол улс зохион байгуулагч орны хувьд давуу эрх хэдэлж энэ удаагийн тэмцээнд 2 бага сойсон. Шилдэг 8-д манай 2 баг хоёулаа шалгарсан. Шүвгийн 4-ийн тоглолтод Монголын 2 багаас нэг нь буюу 1-р баг шалгарч Хонконгийн багтай аваргын төлөө өрсөлдсөн юм. 18-р удаагийн ABU Robocon 2019 Монголиа тэмцээний аваргаар Бүгд Найрамдах Хятад Ард Улсын засаг захиргааны онцгой бүс Хонконгийн баг тодорлоо. За харин 1-р Монгол улсын шинжилгээ ухааны технологийн их сургуулийн мэдээллийн технологийн сургуулийн баг шалгарсан. За 2-р байрыг Бүгд Найрамдах Хятад Ард Улс болон Вьетнам улсын багууд эзэллээ. Бидний хувьд бас адилхан босод улсууд хэдийд робото явуулсан бид нар бас яг 7 сар гаргаад Остосо трапто ачаасан байгаа манай улс руу. Тэгээ бид нар бас яг 7 сар гаргаад трапто зацтуулсан. Эхний тоглолт жоохон өндөө байлаа. Манайх яг гэргээгээ бас сая алдчихлаа. Гэхдээ бас төргөө бас богино хугацаанд дамжуулж чадчих төрөл сая хожлоо Вьетнамын багийг. Эхлээ гарахад бол багтрын сандрал байсан л та. Гэхдээ нүг автомат робот маань гэргээгээ гар робот маань гэргээгээ амжилттай дамжуулах үед л тэгэхээр ямар ч гэсэн
хоочхон байна гэдэг итгэлтэй байсан л да. Яг манайх нэг болсон. 45 секунд болсон. Гэргийн нэг алдсан л да. Тэгээд тэрийг алдснаа янзлаад дамжуулахад үнэхээр одоо ял боломжтой юм. Ялна гэдэгт итгэлтэй болсон да. Манай рафтуудууд бол ер нь туршилтын дээрээс ч гэсэн харж байхад бол явалт нь бол яг адилхан ойролцоо хугацаанд явж ирсэн. Тэгээд бид нар бол өөрийнхөө талбай дээр байгаа. Тэгээд дээрээс нь бас туршилтууд ер нь гайгүй байгаа. Тэгээд хугацаа адилхан юм чинь бол гайгүй гэж бодож ирсэн. Тэгээд ч бас нэг хоцсон нэг хоцсон. Ер нь бол яг л адилхан байлаа. Үнэхээр хортон дээд төвшөд хийж чадсан байлээ. Гэхдээ мэдээж нэгдүгээр та найдвартай үйл ажиллагаа тийм. Тийм учраас бид нэр хугацаагаа богиносхоос илүү найдвартай үйл ажиллагааг илүүд үзсэн тэтэд багийг ялна гэдэгт итгэлтэй байна шүү. Техник технологийн дэвшилд ингэж суралцаж бусдтайгаа хуваалцах нь эрен үетэйгээ хөл нийлүүлж хөгжлийг татаж байгаа хэлбэр юм а гэж Монгол Улсын ерөнхий сайд олон улсын тэмцээний нээлтийн үеэр онцоллоо. ABU Robocon 2019 Монголын 18 дахь тэмцээнийг Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор Монголын үндэсний олон нийтийн радио телевиз зохион байгууллаа. Уг тэмцээнд дамжуулан хүүхэд залууст шин санаачлах, бүтээл сэтгэлэг, инженерчлийн ухаан, хөдөлмөрч тууштай хамтлагыг төлөвшүүлэх цаашлаад аж үйлдвэрийн 4-р хувьсгалын цөм, технологи болох хиймэл оюун ухаан, робот, электроник, программчлалын мэдлэгийг батжуулан хөгжүүлэх олон улсын зах зээлд өрсөлдөх чадвартай ирээдүйн чадварлаг инженеруудыг бэлтгэхэд төлхөц болно гэдэгт итгэл төгс байна. Хүн төрөлхтний хөгжлийг чиг хандлага, техник, технологийн дэвшилтэд шууд хамаарлалтаа явагдаж байгаа дэлхийн нийт асар хурдтайгаар бид хувьсан өөрчлөгдөж байна. Энэ хувьсэл донд инженерийн салбараа тэргүнд тавьснаар дэлхийн хөгжлийг тодорхойлж байгаа улс орнуудын нилээд хэсэг нь Аз тивд оршиж байгаа билээ. Хэдийгээр техник технологи өндөр хөгжиж гар утас интернетээр дамжсан мэдээлэл донд хүн төрөлхтөн бид амьдарч байгаа ч хамгийн чухал нь хүн хоорондын амьд харилцаа гэдгийг би энд онцолж хэлмээр байна. Инженерчлийн өсрөнгөө хөгжил донд Азийн оюутан залуус цуглаж нүүр нүрээ харан ярилцаж бие биенээсээ суралцаж халуун дулаан сэтгэлгээр нөхөрсөг өрсөлдөн улмаар насан туршдаа мартагдашгүй сайхан дурсамжтай үлднэ гэдэг нь сайхан байна. Багууд дунджаар нэг сарын өмнө роботууд Монгол руу илгээсэн. Багийн гишүүд сарын дараа Монголд ирээд бүтээлүүдээ дахин ажиллуулж тэмцээнд өрсөлдсөн гэсэн үг. Багийн гишүүдийн авиас чадал роботуудын хүч хурдыг зөвхөн монголчууд бас оролцогч орнуудад шууд дамжуулан үзүүлэхэд Монголын үндэсний олон нийтийн телевиз олон улсын багтай хамтарч ажиллалаа. Энэ удаагийн Робокон тэмцээнийг Монгол улсад зохион байгуулж байгаа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн талархч байна. Монголын багийг гялалтсан амжилт үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Робоконыг зохион байгуулж байгаа үндсэн байгууллага буюу ABU-гийн игнэн 76 орны 273 телевизийг нэгтгэдэг. Энэ байгуулгаар дамжуулан соёл иргэншлийг солилцох талбар болдгоороо энэ тэмцээн үнэхээр ач холбогдолтой юм аа. Анх ABU Robocon тэмцээнийг зөвхөн Японы оюутан залуус зориулан зохион байгуулж байсан бол өнөөдөр дэлхийн залуучуудыг хамруулсан томоохон хэмжээний тэмцээн болон өргөжиж байна. 18 жилийн өмнөөс эхлэн олон улсын тэмцээн болгож зохион байгуулсан өнөөдөр Монгол улсад ABU Robocon тэмцээнийг зохион байгуулж байгааг үзээд их баяртай сайхан байна. Монгол иргэдэг Япон, Пакистан, Хонконг, Индонез, Непал, Малайз, Казахстан, Шри-Ланк, Египт, бүгд найрамдах Татардус, Фижи, Камбож, Таиланд, Вьетнам улсын багуудын хүү 18 дахь удаагийн тэмцээнд амжилттай оролцлоо. Дараагийн тэмцээнийг Фижи улс зохион байгуулна. Тэд өнөөдөр Монголын талаас Хүүхэ Хүлявч дүрмээ танилцууллаа. За өнөөдөр Монголын